Хөтөлбөртэй хамтдаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Хөтөлбөр үргэлжлэн та бүхэндээ ажилсаг Улаанбаатар булангаар хүрэхэд бэлэн болоод байна. Энэ удаагийн ажилсаг Улаанбаатар булангаараа нийслэлийн аялал жуулчлалын газраас та бүхэндээ өвлийн аялал жуулчлалын талаар тодорхой мэдээллүүдийг яг одоо хүргэнэ. Дэлхийн аялал жуулчлал одоо Монгол улсын аялал жуулчлал төдийгөө дэлхийн аялал жуулчлал бол одоо сүүлийн 2 жил бол зогсон байдалтай байгаа. Гэсэн хэдий ч манай одоо нийслэлийн аялал жуулчлалын газраас бол жуулчлалыг одоо татах ивент арга хэмжээнүүдийг бол онлайн буюу цахим хэлбэрээр бол зохион байгуулсаар ирлээ. За тэгээд 10 жил одоо манайх соёлын одоо үндэсний тоглоом наадгаа тий үндэснийхээ одоо мөсөн шагаа мөсөн сурын одоо тэмцээнүүдийг бол Улаанбаатар Өвлийн наадмаар одоо дамжуулж одоо бид нар зохион байгуулдаг байгаа. За 2019 онд гэхэд бол манай Улаанбаатар Өвлийн наадамд бол Монгол төрхт улсуудаас ирж одоо оролцсон байгаа. Ялангуяа одоо Бурят улс буюу Улаан Удэс ирж одоо оролцож шагналт байрууд эзлэх явсан. Мөн одоо 21 аймагаас бол манай дотоодын жүлчт мань ирж оролцдог. Мөсөн шагаа мөсөн сур сүүлийн үед манайх бас орчин цагийн одоо өвлийн спортын төрлүүд дээр бас манайх одоо тэмцээн зохион байгуулж тэрүүгээрээ бас олон улсын одоо тамирчдыг бол татах арга хэмжээнүүдг бол хийгээд ирж байгаа. За 2022 оны 2 сарын 12-13-нд бол Улаанбаатар өвлийн наадмаа бол хийхээр төлөвлөсөн ажиллаж байна. За 3 сард бол бид нар бол бүргэдийн баярыг хийдэг байгаа. Энэ дээр бол хот орчин буюу Улаанбаатар хотын орчим хийгээд дээр нь бол одоо баян өлгийгөөс болон ховтоос одоо бүрэгдчт маань ирдэг. За энэгээр бол одоо аялал жуулчлалын ивентээр бол дамжуулаад бас жуулчлалд нэлээдгүй жуулчлалд бол зорин ирдэг байгаа. За 2022-оос эхлээд бид нар бол Улаанбаатарын өвлийн хөнгөлтийн зохион байгуулагч гэж одоогор бол манайх 30-аад байгууллагатай бол уулзсан байгаа. 50 хүртэлх хөнгөлтийг бол урамшууллыг өгдөг. Хөнгөлтийг бол хийж байгаа. Энэ нь бол нэгдсэн системийн дагуу нисэгтэр ирлээ. Улаанбаатар өвлийн хөнгөлтийн картыг авснаар одоо тэн нэгдэн орсон одоо аж ахуй нэгжүүдийн 50 хүртэлх хөнгөлтийг үзүүлэх аж ахуй нэгжүүдээр орж одоо хөнгөлтийг авч үйлчлүүлэх тийм боломжийг бас нээж байгаа. За мөн одоо Кашмир 100% Кашмир фэшн шоунуудыг бол өвлийн үеүүдэд одоо авч хэрэгжүүлэх гэж бодож байгаа. За мөн одоо амралтын газрууд маань бол дандаа одоо жил болгон одоо гэр бүлийн хөнгөлт буюу дотоодын жуулчлалыг татах одоо хөнгөлтүүдийг бол бас манай газартаа хамтраад бол одоо явуулдаг байгаа. За манайх бол нийслэлийн аялал жуулчлалыг хөгжүүлэх одоо 4 жилийн арга хэмжээ буюу одоо хөтөлбөрийг боловсруулж ажиллаж байгаа. Энэ дээр бол манайх одоо Найрсаг Улаанбаатар хөтөлбөр гэдэг одоо манайх сайн мэднэ. Найрсаг Улаанбаатар хөтөлбөр дээрээ бол бид нар бол Улаанбаатарын онцлог бүхий Улаанбаатар онцлог мөн 21 аймагаас онцлог бүхий одоо дэд бүтц сайтай гэдгээрээ албан бизнес аялал жуулчлалыг хөгжүүлэх, майс аялал жуулчлалыг хөгжүүлэх зэрэг зорилтуудыг бол тусгаж ажиллаж байгаа. Мөн одоо өвлийн аялал жуулчлалыг хөгжүүлэх бүтэн зорилтыг одоо тавьж ажиллаж байгаа. За мөн одоо ер нь бол одоо манай газраас бол аялал жуулчлалыг хөгжүүлэх ивент арга хэмжээ бол жилийн хүрээнд бол 10 гаруй төрлийн ивент спорт урлагийн чиглэлээр зохион байгуулдаг байгаа. За үүн дээрээ бол дандаа үндэсний тоглоом одоо үндэсний тоглоом наадгыг оролцуулж одоо явуулдаг байгаа. Сая одоо 21 онд бол манайх Чингис хааны төрсөн өдрийг бол тэмдэглэдэг ивент хийх байсан боловч одоо цар тахалтай холбоотойгоор бол бид нэр зохион байгуулж чадсангүй. Ууха гэдэг одоо шахан харвааны наадмын зохион байгуулсан байгаа. Энэ дээр бол халдвар хамгаалтын дэглэмээс эхэж цахимаар зохион байгуулсан байгаа. Энэ маань бол тандалтыг бол маш сайн авсан байгаа. За мөн цаашид бид нар бол олон улсын буюу Ази одоо 100% Азийн ивентүүдийн одоо холбоо тий явган алхалтын холбоонуудад элсэж одоо энийгүрээ бол бас сурталчлан танилцуулах ажлуудаа бас нэлээдгүй сайн явуулъя гэж одоо төлөвлөн ажиллаж байна. За мөн одоо аялал жуулчлалын бүтээгдэхүүнүүдийг нэмэгдүүлэх одоо чи үүргийн хүрээнд бол хот орчмын одоо түүх соёлын дурсгалт газруудыг судалж одоо тэдгэрийг аялал жуулчлалын эрхлэлтэнд оруулахар бид нар ажиллаж байна. Одоо Тэнгэрийн амандах хадны зургийн орчмыг одоо зорин ирсэн жуулчд үзэх боломжтой нөхцөлийг бүрдүүлж байна. За сон хот орчмын 4 хайрхан дээр явган аялал маршрутыг тогтоолдог байгаа. Одоогор сонгон хайрхан уулын дээр бол яг одоо маршрутыг болоод хийж гүйцэтгэж ажиллаж байна. Энэ мэтчлэн бид нар бол одоо аялал жуулчлалын бүтээгдэхүүнүүдийг бол нэмэгдүүлэр ажиллаж байна. За манайх бас одоо нийслэлийн аялал жуулчлалын газраас бол салбарын хүний нөөцийг чадахжуулах сургалтуудыг бол жил бол зөвхөн зохион байгуулдаг байгаа.
одоо энэ шин одоо энэ 90 үетэй хөл нийлүүлэн алхахын тулд одоо зочлох үйлчлэгээс ажилтан албан агч нараа сургалтаар одоо хангаж аль одоо өөрсдөө хамгаалж болон одоо жуулчтай аюулгүй байдлыг хангаж ажиллах тал дээр сургалтыг бол одоо бид нар онлайнаар хийх гэж төлөвлөн ажиллаж байна. За хөлийн ажилтан, гайлын ажилтан, мэрэгжлийн хяналтын тий. За мөн одоо жолооч тээврийн үйлчлэгээний одоо жолооч нартай одоо жуулчтай хэрхэн харилцах, харилцаа хандлан аюулгүй байдлын талаас сургалтууд өгч जैन. За археологийн хүрээлэнтэйгээ хамтраад одоо хөтөч тайлбарлагч нартай соёлын үеийн асуудлаар бас сургалтуудыг хийх जैन. За соёлын үеийн асуудлын маань бас хил одоо дамнах асуудлууд байдаг. Энэ дээр одоо аюулгүй байдлыг хангах үүднээс цагдаагийн ерөнхий газар тагаа болон соёлын яамны дээрх соёлын үеийн үндэсний төвтэй хамтарч ажиллах जैन. Энэ мэтчлэн сургалтууд бол шатраатаар бид нар бол салбарынхаа хүний нөөцийг бол чадхжуулаад явж байна. Манайх бол зочлох үйлчлэгээний байгууллагуудын стандартыг бол хангуулж ажилладаг байгаа. Зочд буудал, амралтын газар, тийм буудал, журшны базууд. За хариуцлагын гэрээ одоо энэ ковид цар тахалтай холбоотойгоор ковидын одоо үед одоо стандартыг хэрхэн хангаж одоо аюулгүй байдал тийм мөн одоо ариун цэврийн хангалт энэ бүгдийг одоо сургалтуудыг бол хийж стандартыг хангуулж одоо мөн одоо нийслэлийн хэсэг дараас өгсөн үүргийн дагуу бол хариуцлагын гэрээ байгуулан одоо ажиллаж байна. За нийслэл аялал жуулчлалын газараас бол бусад байгууллагуудтай мэрэгжлийн холбоод одоо аялал жуулчлалын салбарын бусад бүх мэрэгжлийн холбоотой хамтарч ажилладаг мэрэгжлийн хөтөч тайлбарлагч нарын холбоотой бол бид нар 20 онд хамтраа ажиллаж одоо хөтөч тайлбарлагч нарын ёс зүйн дүрмийг одоо баталсан байгаа. За мөн одоо Монголын аялал жуулчлалын холбоотой хамтраа сая бид нар яамтайгаа хамтраад ITM аялал жуулчлалын үзэсгэлэн ус зохион байгуулсан 21 аймаг манд оролцсон байгаа. За Улаанбаатар аялал жуулчлалын холбоо байна. За бусад одоо зочлох үйлчлэгээний мэрэгжлийн байгууллагуудад тогтмол одоо салбарынхаа үйл ажиллагаанд хамтарч ажилладаг ажлууд бол тодорхой юм байгаа. Нийслэлийн аялал жуулчлалын газраас хэрэгжүүлдэг одоо ивент арга хэмжээ болон одоо сити тур тий хотын аяллалын сити тур гэсэн хоёр автобус үүдэг. Тэн дээр бол одоо байгууллага аж ахуй нэгж одоо ерөнхий боловсролын сургууль төгсөлтөөр одоо Улаанбаатар хотынхоо төв соёлтой одоо танилцах аяллыг бол манай газартай хамтран хийж хэрэгжүүлж болно. За мөн одоо ивент арга хэмжээнд төр хамтарч ажиллаж болно. Байгууллага хамт олны одоо захиалгын хөнгөлттэй одоо аяллыг үсэх юм бол бид нараас холбож өгөх ажлуудыг бас хийж хэрэгжүүлдэг байгаа. Нийслэлийн аялал жуулчлалын газараас бол одоо 2018 онд бол гэрэлт гудамжийн одоо санаачилж бас менежментийн хариуцч одоо ажилласан байгаа. За мөн одоо өглөө гудамжийг бол ажилласан байгаа. За тэгээд энээс юу хэлэх гээд байна гэхэлээр ер нь бол Улаанбаатар хотод зорин очих одоо газруудыг нэмэгдүүлэхтэй өнгө үзэмжийг нэмэгдүүлэх энэ ажлуудтай манайх бол ажилладаг байгаа. За одоо 4 жилийн арга хэмжээнийхээ хөтөлбөр дээр бол одоо жуулчны гудамж, ахмадуудын гудамж, арт одоо гудамж гэсэн нилээдгүй хэд хэдэн гудамжуудыг, хоолны гудамжтай стрит фуд бай, хоолны гудамжуудыг бид нэр бол нилээдгүй хийхээр төлөвлөн ажиллаж байгаа. Энэ бүгдийг хийсний эцэст бид нар бас хотын одоо хөсөлтэй аялыг бас хийдэг болохоор одоо бид нараас төлөвлөж байгаа. Төвчрлэлийн одоо асуудал хүнд байгаа учраас бид нар бас хөсөлтэй аяллыг бас тодорхой одоо маршрутын дагуу хөсөлтэй аяллуудыг хийж болох юмаа гэж одоо үзэж байгаа. За ингээд та бүхэндээ баярлалаа. Ажилсаг Улаанбаатар болон хамтдаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Дүнсээ бид та бүхэндээ өвлийн аялал жуулчлалын талаар тодорхой мэдээлэлүүд хүргэлээ. Харин үргэлжлүүлэн шарт арцсаг аяны талаар тодорхой мэдээллүүдийг сурчлагын хамт яг одоо хүргэе. Наа сайн байна уу? Та бүхэнд энэ өдрийн мэнд хүргэе. За манай 67 дугаар сургууль дээр нийслэлийн хэмжээнд зохиогдж байгаа шарт арцсаг аяны сургалт амжилттай явагдаж байна. Шарт арцсаг аян өнөөдөр манай сургууль дээр үйл ажиллагаа явуулснаас хойш хүүхдүүд маань шард арцсагаар зам хөндлөн гардаг боллоо. Тодорхой хэмжээгээр бас жолооч нар маань тарцаг барьсан хүүхдэд зам тавьд өгдөг боллоо. Энэгээрээ бас шард арцсаг аяны нэг давуу тал байна. За манай сургууль хүрээний сонгоо хайрхан дүүргийн 40-р ороо, 7-р ороо, 8-р орооны нийт харьяалттай хүүхдүүдээ авч сургадаг байгаа. Энэ хорооныхоо нийгмийн ажилнуудтай бид нүс энэ шард арцсаг аяны хүрээнд
гурван сургалт явуулла. Нэгээс 5 дугаар ангийн сурагчдаа замын хөдөлгөөний аюулгүй байдлын талаар сургалт шар дарцгийн аяныхаа сургалтуудыг явуулла. А мөн цагдаагийн 2 дугаар хилцээ хамтаа хамтарч зам тээврийн осол гинтэргээс урсан зэргэлэх сургалтуудыг амжилттай зохион байгууллаа. За ингээд тус аяны хүрээнд манай 67 дугаар сургууль нийт багш ажилтнад сурагчдад маань идэвхтэй оролцож байна. Биднес өнөөдөр эцэг эхчүүдэд бас тодорхой хэмжээний мэдээллийг хүргэж байна. Өөрсдийн гарын дорого материалыг ашиглан олон тооны боршруу хэвлэж хүүхдээ авах гэж ирж байгаа, хүрж ирж байгаа ээж аавуудад өнөөдөр тарааж тэдэнд уншуулж бас энэ тодорхой хэмжээгээр шар дарцаг аян өнөөдөр ямар ажиллагдталтай юм бэ? Шар дарцагаар зам хөндлөн гарснаар ямар зам тээврийн осол аюулаас урьдчилан зэргийж болох талаар ийм ажлуудыг зохион байгууллаа. За ингээд нийт сургуулиудаа уриалж шар дарц аянд нэгдэцгээе. Шар дарцаг аянд нэгдснээр зам тээврийн ослоос бүр хүүхдээ урьдчилан зэргийлэх давуу талтай гэдгийг хэлж байна. Баярлалаа та бүхэнд. Тэгэхээр Самгайхан дөргийн замын цагдаагийн газар яг энэ замын хөдөлгөөний чиглэлээр ямар ямар үйл ажиллагаанууд хийж хэрэгжүүлээд явж байгаа вэ? За тус хэлсэн нь бол дүүргийн засаг даргын тамгын газар босоод одоо төрийн агентлагуудтай хамтан хөдөлгөөний аюулгүй байдлыг хангах чиглэлээр бол дүүргийн нутгийн зөвсөрт бол тодорхой ажлуудыг зохион байгуулж байгаа. За энийг дурчин дурдсан бол одоо бид хөн 2019 оноос одоо баруун гарын дүүрэн дэдл хөтөлбөрийг зохион байгуулж хүүхдийн зам тээврийн ослоос урьдчилан зэргийлэх чиглэлээр бол ажил зохион байгуулж байна. За мөн өнөөдөр одоо шар дарцаг аяны өрөөнд 67 сургууль дээр бас энэ хүүхэд эцэг эхчүүдээр болсон сургалт өдөрлөгийг бас зохион байгуулж байна. За энэ шар дарцаг аяны өрөөнд бол дүүргийн засаг даргын тамгын газартайгаа хамтран бид хүн төлгөө өдөрдмжийн гаргаж боловсролын хилс босод хүүхэд хамгааллын байгууллагууд нэгжлийн байгууллагуудаа болоод хөргүүлж өдөрлөг аян урьдчилан сэргийлэх нөлөөллийн ажил аргамжнуудыг бол шатраар зохион байгуулж байгаа. За энэ аяны маань гол зорилго бол мэдээж хүүхдийг зам тээврийн ослоос урьдчилан сэргийлэх. За мөн эцэг эх асран хамгаалагчны үүрэг хариуцлагыг нэмэгдүүлэх, тэдний бас энэ талаар бол мэдээллийг хүргэх. За мөн багш сургууль хүмүүжүүлэгч нарын одоо үүргийг бас дэвшлүүлэх чиглэлээр бол одоо энэ сургалтыг зохион байгуулж байгаа. Зөвхөн одоо хүүхэд гүйгээр бас ийм гурван зорилт бүлгээр зохион байгуулж байгаа. За мөн бас аянтай холбогдуулаад бид бүхэн тодорхой уулзвар гарцууд дээр энэ шар дарцгаа байрлуулж байгаа. За энэ шар дарцгаа байрлуулсаар тухайн хүүхдүүд маань бол тухайн явган хүний гарцаар дарцгаа барьж гарч байгаа. За энэ дарцгийн бас нэмэгдүүлэх чиглэлээр бас энэ боловсролын хилц байна бас тодорхой ажлуудыг зохион байгуулж шар дарцгийг бол хотод ирсэн дээр уулзвар одоо нийлээдгүй их тавиулах ийм арга хэмжээг авах нь бол маш сайшаалтай болж байгаа. За ингээд энэ дарцсан маань хэдийн ингээ байрлаж гисэн жолооч нар маань бас энэ төрлийн мэдээлэл одоо тутамг байгаа. Энийг бас одоо төрийнхөө хил мэдээллийн байгууллагатай хамтарч бас иргэдэд энэ шар дарцгийн ач холбогдлыг бас таниулах арга хэмжээ болж байна. А ингэснээр бас мөн жолооч нар маань бас одоо энэ дарцэг барьсан хүүхдүүдтэй бас зам тавьж өгөх, энэ хүүхдүүдийн аюулгүй байдлыг хангахад бас нэлээд бас мэдлэгээ авсан гэж ойлгож байгаа. За ингээд аяныхаа гол одоо үр дүн бид бүхэн 11 сарынхаа сүүлээр бол үрдөнгөө тооцож хүүхэд үсэн зам тээврийн ослын бас үзүүлэлт байна. Буурж ийн үү, өсөлттэй байна уу гэдгийг бас тогтоож гаргах гэж байна. Дүүргийн хэмжээнд 2021 оны эхний 10 сарын байдлаар хүүхэд үсэн зам тээврийн ослыг бас бид бүхэн урьдсан байдлаар гаргаж байгаа. Яг аян хийхээс өмнө бол гаргахад бол за өмнөх он бол зам тээврийн ослоор 2 хүүхэд насварсан бол энэ онд бол 2 хүүхэд насварсан. За өмнөх онд мөн 10 гаруй хүүхэд зам тээврийн ослоор гимтэж бичсэн бол энэ онд бол 7 хүүхэд одоо гимтэж үлдсэн. Ингээд үсгээр бол одоо бууралтай байгаа. Гэсэн хэдий ч бид бүхэн бас л одоо нэг ч хүүхдийг бас энэ зам тээврийн ослоод өртүүлэхгүй байх чиглэлээр бол ажиллаа бол төлөвлөж ажиллаж мөн одоо энэ зөвхөн энэ зам тээврийн ослоо хүүхдийг одоо урьдчилан сэргийлэх ажил, замын цагдаагийн ажил биш гэдгийг бас босод энэ төрийн байгууллагууд болон аж ахуйн жалтан байгууллагууд иргэдтэй бас энэ талаар мэдээллийг хүргэх чиглэлээр энэ ажиллагаа зохион байгуулж байгаа. Аян хийж хэрэгжүүлээд үр дүн бол иймэрхүү гарсан байна. Тэгэхээр одоо цаашдаа бид бүхэн эцэг их болон за асран хамгаалагч банк насны хүүхдүүдэд уриалга зөвлөгөө мэдээл хүргүүл. Хүүхдийнхээ харагдах үзэгдэх орчинд одоо сайжруулах одоо хүүхд энэ замаар хөндлөн гарч байгаа шүү гэдэг бодлоо мэдээлэх зорилгоор энэ шат арцгийг бол одоо ингэж
бүтээж ингэж хэн байгуулж байгаа. Энийг манай иргэд жолоочны маань бас анхаарч үзээд за энэ шарт тасцгийг байгаа газар хурдаа багсгаж а энэ явган үний гац гарам дээр одоо хүүхд болон явган зогш зам тавьж өгөх энэ замын хөдөлгөөний дүрмийг одоо биелүүлж замын хөдөлгөөнд оролцоор гэдэг энэ нийт жолоочноос одоо бас урайлж хэлмээр байна. За мөн хүүхдүүд эцэг эхчүүд тэг хэлэхэд бол одоо та бүхэн бас энэ зам хөндлөн гарахтаа яг энэ шар тарцгтай газраар гацгүй газраа битгий гараараа энэ яг шар тарцгтай зориултын энэ гац гамаараа ингээ гаргаж хүүхдүүдэд хөвшүүлээрэ мөн та бас энэ скул полис буюу одоо эцэг эхийн эргүүлэлээр ажиллаж байх үедээ энэ бусад хүний хүүхдүүдэд бас энийг бас заа зөвлөж хэлээрэ ингэж бид бүхний хамтын үйл ажиллагаанаас энэ хүүхдүүдийн аюулгүй байдлыг бүрэн хангах шүү гэдгийг бас энд дурдчилмаар байна. Тэгэхээр ер нь хөдөлгөөний аюулгүй байдлыг хангахад одоо сонгогчдод бид хамтдаа гэдэг өрөөлгийг бас энд хэлмээр байна. Нийслэлийн засаг даргын захирамжийн дагуу шар цэцэг аян 9 дүүргийн хэмжээнд зохион байгуулагдчихэ. Манай сонгоны архын дүүргийн хувьд бол зохион байгуулагдаад одоо ингэ сар болох гэж байна. Сонгоны архын дүүргийн хэмжээнд 34 сургууль 120 гаруй цэцэрлэгийн хэмжээнд бол шар цэцэг аяны нөлөөллийн аян бол үргэлжилж байгаа. Сургууль цэцэрлэгүүд маань болохоор өөрсдөө нийгмийн ажилтнуудаараа дамжуулан мөн цаг замын цагдаагийн гэлтсийн мэрэгжлүүдтэй хамтраад хүүхдүүдэд эцэг эхчүүдэд сургалт зөвлөгөө маягаар өдөрлөг зохион байгуулалт ингээд хүргэж байгаа. Шар цэцэг аяны маань гол зорилго бол хүүхдийн зам тээврийн ослоос урьдчилан сэргийлэх, таниулах энэ аян байгаа. Тэгээд нийслэлийн засаг дарга болон дүүргийн засаг дарга хамгийн газрууд хамтран хүүхдийг зам тэмбэрийн ослоос урьдчилан сэргийлж замын хөдөлгөөнд яаж оюулгүй байдлаар оролцох уу гэдэг дээр бол хамтарч ажиллаж байна. Навайг Тамира гэдэг. Би 60-р сургуулийн 11 А-ангийн сурагч байна. Манай сургууль дээр шар тасцэг аян өрнөж байгаа. Тэгээд манай сургуулийн хүүхдүүдийн эцэг эхчүүд маань ингээд шар тасцэг ингээ бариад бидний зан тээврийн ослоос ингээд хамгаалж өгж байгаа. Тэрхүү аян хөгжиж хэрэгжиж байгаад бид үнэхээр баяртай байгаа. Та бүхэн шар тасцэг аянда идэвхтэй оролцоорой.